Улсын их хурлын дараа гарх юм биш үү те. Монгол улсын их хурлаас 2017 оны 11-р сарын 14-ний өдөр батлсан Монгол улсын 2018 оны төсвийн тухай хуулийн 6-р зүйлд Монгол улсын ерөнхийлөгч 2017 оны 12-р сарын 5-ны өдөр хэсэгчлэн хориг тавьсан. Хуульчин байнгын хороо 2017 оны 12-р сарын 6-ны өдрийн хуралдаанаараа дээрх асуудлыг Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 31-р зүйлд заасан журмын дагуу хэлцлээ. Дээрх асуудлыг хэлцэх явцад улсын их хурлын гишүүн Элболд ерөнхийлөгчийн хоригийг улсын их хурал хүлээж аваад Монгол улсын 2018 оны төсвийн тухай хуульд тусгагдсан шинээр барих зураг төсөл нь хийгдээгүй барилга байгууламжид зориулсан зардлыг хасч хүүхдийн мөнгө бүх хүүхдэд тэгш олгоход зарцуулах нь зүйтэй гэсэн саналыг хэлж байсан. Сус байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн дийлэнх олон буюу 81.8% нь Монгол улсын 2018 оны төсвийн тухай хуулийн 6-р зүйлд хэсэгчлэн тавьсан Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг хүлээн авах боломжгүй гэж үзсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын 2018 оны төсвийн тухай хууль хэсэгчлэн тавьсан Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийн талаарх хуульчин байнгын орооны санал дүгнэлтийг хэлсэн шийдвэр зүхийг хүсье. Та бүхнээсээ хүсье, анхаарал тавьсанд баярлалаа.